Сайн байна уу? Энэ удаагийн бичлэгээр Microsoft Office Excel дээр хоосон нүднүүдэд нэгэн зэрэг ажиллах утга хэрхэн оруулах талаар заах болно. За, хоосон энэ нүднүүд нь бүгдэнд нь нэгэн зэрэг адилхан өгөгдөл оруулах хоёр арга байдаг. За, эхнийх нь болохоор жоохон цаг зарцуулсан арга. За, яах вэ гэхлээр тухайн нүд болгонуудыг сонгоод явна гэсэн. За, яаж сонгох вэ гэхлээр Ctrl-а дарж агаад бүх нүднүүдийг сонгоод явна. За, тэгээд чинь оруулмаар байгаа утгаа оруулаад Ctrl Enter дарангууд сонгосон бүх нүдэнд сүүлд оруулсан нэг утга нь ордог. Ингэж оруулдаг арга байдаг. За, үүнээс амархан бас оруулах арга байдаг. Сайн аргауд бол хурдан утга оруулах жага өснөгтэйгээ сонгоно. За, энэ баруун дээд хэсэгт байгаагийн Go to Special дээр дарна. Blanks дээр дараа. Окей, дарангууд шууд сонгосон хэсгүүдийнх нь хоосноуд нь сонгогдчихна. За, үүн дээр нь оруулмаар гавтгаа оруулаад Ctrl Enter дарангууд бүх хоосон хэсэгт нь тогтмол нэг утгыг оруулах боломжтой болж байгаа маа. За, мөн үүнийг нь иймэрхүү байдлаар анхааруулах бас боломжтой. За, улчгүй Ctrl Enter дарах хэрэгтэйг анхаарах хэрэгтэй. Анхаарал тавьсанд баярлалаа. Танд манай бичлэг таалагдсан бол лайк болон шеэр хийж өгөөрэй. Манай IT сегментээ мэдээд шинэ мэдээллийг цаг алдахгүй хүлээж аваарай. Танд ямар нэгэн асуух зүйл гарвал бидэнд хандаарай.